За хуулийг өргөн барьсан ажлын хэсэгт байгаа. Гэхдээ нэг зүйлийг тодруулаад бас асуух гэсэн. Тэр юу вэ гэхээр энэ маш чухал хуультай мэдлэг суурилсан нийгэм. А ер нь одоо шинжлэх ухааны технологи ололтыг өнөөдөр энэ эдийн засгийн үр ашгийг одоо нэмэгдүүлэхэд маш чухал үүрэгтэй хууль болно гэж ингэж харж байгаа. Тэгэхээр ганцхан зүйл тодруулах гэсэн. Салбар хоорондын уялдаа ямархуу байдлаар шийдэгдэх вэ? Хамгийн одоо гол зохицуултыг аль байгууллага ямар үүрэгтэйгээр хийх гэж байна? А бусад одоо боловсрал, соёл, шинжлэх ухаан энэ одоо оюуны өмчийн бүртгэл хийлгэж байгаа бүх одоо иргэдийн асуудлуудыг шийдвэрлэхдээ энэ салбар хоорондын уялдааг яаж зохицуулах гэж байгаа вэ гэсэн энэ чухал асуудлыг тодруулахыг хүсэж байна. Учрал гэж хариулна. За цогцлог гүшүүний асуултанд хариулъя. Энэ ер нь дэлхийн нийтэд оюуны өмч бол бүртгэл хийгдээд эдийн засгийн эргэлтэнд оруулах асуудал нь нэг одоо бодлогын төвшөнд зангидагдж явахгүй бол зүгээр бүртгэгдээд ямар ч үр дүнд хүрэхгүй байна гэдгийг бол дэлхийн бас оюуны өмчийн байгууллагаас тодорхойлж байгаа юм байна лээ. Тэгээ бид бол бас энэ оюуны өмчийн байгууллагын та энэ оюуны өмчийн чиглэлээр бол бас энэ Швейцарт сургалтанд нь амрагдсан. Тэгээ тэр үеэр бол би бас энэ Global Innovation Index гэдэг энэ сэтгүүлийг бол авсан байгаа. Тэгээ энэ дээр манайх бол зөвхөн 3 патентийг бүртгүүлээд 3 патентийг бүртгэсний үр дүнд манайх бол инновацийн индексээр дэлхийд 20 байраар урагшилж байгаа. Энэ бол гадаадын хөрөнгө оруулалтанд хамгийн их бодтол дэмжлэг үзүүлж байгаа. Тэгэхээр оюуны өмч бол зөвхөн бүртгэгддэг ажил биш ээ. Нөгөө өндөр технологи, инновацийн бодлого бол оюуны өмчтэйг хамт явах хэрэгтэй гэдэг бол энэ дэлхийн нийтийн чиг хандлага. Одоо бол яг энэ өндөр технологи, инновацийн үндэсний инновацийн тогтолцоог бүрдүүлэх, хөгжүүлэх асуудал бол боловсролын аман дээр явж байгаа. Гэхдээ энэ бол шинжлэх ухааны дараа хийгддэг ажил. Шинжлэх ухааны нээлт хийгдэн тэнд одоо шинэ бүтээл, бүтээгдэхүүний загвар, ашигтай загвар бүртгэгдэн үүний дараа эдийн засгийн эргэлтэнд орж байгаа үйл технологи дамжуулах үйл ажиллагаа бол тэр чигээрээ шууд инновацтайгаа холбогдож байгаа. Нэгсэнд бол шинжлэх ухаан бол бүртгээд зогсож байгаа. Ингээд нээлт хийгээд түүнийгээ одоо судалгаагаа дуусгаад. Тэгэл үүний дараа эдийн засгийн эргэлтэнд оруулах асуудлыг нь бид орхиод зөвхөн оюуны өмчийн байгууллага нь өөрөө бүртгэлээ хийгээл байгаад байх юм бол цаашдаа энэ байгууллага ингээд бүртгэгч байгуулгараа л байгаад байх юм бэл. Тэгэхээр энэ шинэ боловсролын яамн дээр байгаа өндөр технологи үндэсний инновацийн тогтолцоог бүрдүүлэх хөгжүүлэх асуудал бол оюуны өмчийн байгууллагатаа иржиж оюуны өмч арилжаа явагдана. Оюуны өмчийн зуучлах ажиллагаа явагдана. Оюуны өмчийн үнэлгээ гэдэг зүйл тэнд яригдана. Тэгжиж өөрөө цаашдаа үндэсний инновацийн тогтолцоо өөрөө бас бүрэн утгаараа бодтойгоор амьдрал дээр нийцнэ гэж ингэж ойлгож байна. Одоо бол яг энэ байгууллага хоорондын уялдаа бол яг хууль зүйн яамн дээр байгаа оюуны өмчийн газар энэ үйл ажиллагааг бол явуулж байгаа төрийн захиргааны байгууллага. Энэ төрийн захиргааны байгууллага бол одоо энэ салбарын хуулиуд буюу төрийн дурдсан патентын хууль, зохиогчийн эрх болон түүн тамаарх эрхийн тухай хууль, барааны тэмдэг газар зүйн заалтын хууль ингээд эдгээр бүртгэгдсэн одоо бүртгэлүүдийгэ зохиогчийн эрхийн гэрчлэгээгээ шинэ бүтээлээ бүтээгдэхүүний загвар эдийн засгийн эргэлтэнд оруулах асуудлыг оюуны өмчийн эдийн засгийн эргэлтэнд оруулах хуулиараа зохицуулаад оюуны өмчийн байгууллага үүнийг хэрэгжүүлээд явчих юм бол цаашдаа нөгөө инновацийн грант олгодог одоо энэ олон гарааны компаниуд үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ гарааны компаниудын тэр хувьцаа арилжаалах асуудлууд орж ирж байгаа мэдээлэл технологийн компаниудыг технологи дамжуулах төвдөр бүртгэж авах асуудал инновацийн хууль дээр дагаж орж ирж байгаа. Ингээд энэ хуулиуд цогцоороо явж ийж цаашдаа бас эдийн засгийн төрөлжилт гэдэг зүйл рүү явахгүй бол 88% одоо экспорт нь 88% шууд гаднаас хамааралтай ямар ч технологи агуулмжгүй байдалтай урагшлах юм бол цаашдаа нэг ч ажлын байр нэмэгдэхгүй байлээ, нэмэн үрдэг манай улсад нэг ч үлдэхгүй юм байлээ. Тэгээ ажлын байр яриач нэмэргүй юм байлээ. Тэгэхээр энэ бол ирээдүйд хандсан хувь учраас ер нь концепцийн хувьд нэлээд бас судалгаа хийгээд энэ хуулийг өргөн барьж байгаа учраас дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагатаа дүүцүүлээд оюуны өмчийн тогтолцоогоо боловсруулахгүй болгож явахгүй бол үнэлгээ бол огт арга хэрэгдэхгүй, яригдахгүй байна. Одоо зуучлал нь яригдахгүй байна, зөвлөх үйлчлэгээ яригдахгүй байна. Тэгээ арилжаа нь яригдахгүй байна. Тэгээд бүртгэл хийгдэг, давхурддаг асуудлууд яригдж байна. Энэ зохиогчийн эрхээ автсан байгаа уран бүтээлчнэр бусад одоо хүмүүс ч гэсэн одоо энэ үйл ажиллагаанд ингээд оролцоод явах юм бол цаашдаа оюуны өмчөний эдийн засгийн эргэлтэнд оруулах цогцоор нь концепцээр нэг шийдэж байгаа маа. Тэгэд засгийн газрын зүгээс бол дараа нь бас энэ патентын хууль нөгөө бусад 3 хуулиуд оруулаад ирэхэд эдгээр хуулиудтайгаа уялдаад явах бол манай улсад бол оюуны өмчийн
энэ эрхийн хамгийн